За, тэгсэн чинь наадамчин олон Сүхбатаа гэж алга ташаал ингээд нөгөө хөөрөө хүний чинь хөөрөгчт юм байгаа. Хоёр өсөж усаал гараа явлаа шүү. Тэгээд цоглол засвал дээр ирлээ. За, хаа байхгүй шүү. Юу ч байхгүй шүү. Пүү байхгүй шүү. Яана одоо би л гэдэг. Хөө, тийм байхгүй шүү. Дэвж авчаад энэ наадамч олныхоо дээгүүр төр засгийнхаа дов удирдлагуудыг ингээ сайхан харчаад нутаг руугаа нэг харчаад чи тойроод ир дээ гэдэг чинь. Тэгээд тойроод ирлээ. Тэр зүгээр болчихсон чи гээд. Тэр засвал хүн гэдэг чинь тухайн авч гарч байгаа бөхөө засах гэсэн дасгалжуулах одоо алдааг хэлж өгөх тийм үүрэг. Тэгээд би татаад авсан. За, тэгээ ганц толготойгоо өрлөө. Бид тэр чи одоо хар нялхаас одоо өвөр тэргэндээ өсөөл нэг тогооноос хоолдод өссөн улсууд. За, тэгтэл их шал өөр мэдрэмж би төрсөн. Надад тэг төрж байгаа юм чи мэдээж ган тогтох төрж л байгаа шүү. Тэгэхээр таньдаггүй анх удаа таарж байгаа хоёр хүн шиг л барилдаж байгаа бид тэр чи. Яс үзэж байгаа. Яг л тэр тий. Миний асуух гэсэн чинь. Тэгээд барилдаад.